Хоёр л хүн үлдсэн маа. Тийм. Энэ хоёр яасан юм? Өчигдөр дарханаас ирсэн. Бааранд асуудал төрсөн л. Дарханаасаа? Тийм. Нутгийн нэр бузарласан юмнууд. Өө авгаа минь үгүй. Агшааш нөхөр. Чи сая намайг авгаа гэсэн үү? Үгүй тэглээ. Энийг онгойлго. Ахлах тэсэл чи хэрэг юм уу? Дуугүй онгойлго. Мэдлээ гүйцэтгэх. Яах гэдэг хараалц байна? За яасан? Авгаа ямар адийг хармаар байна уу? Тэгээ хөөе мó поророо минь харъя. Йоо. Жанда. Аа. Өчигдөр шөнө бүлдэг гэрлийг шинэ дарханы 3 атомыг өстө болгож гисэн биш. Яач? Азгүй гурван тэгээ манай худаг дээр бариа хийх гэж зогсож байхгүй юу? За. Тэгж яхад нь шууд нэг нь шууд эргэж харж авшиг. За тэгээд нөгөө тийм шууд гараа далайгаад ингээл зогсож байхад нэг л сав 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 гэцнүүс газар бага загвар унгааж байгаа чи. Яа. Тэгээ сүүлийнх нь орилоод гүйгээд ирэх нь үндсэндээ нэгээр сав бүлдэгдэл унгааж байгаа гэж. Яа. Яалтч. 8. Ялта. Манай гудам дээр гэрлэгчийг барах нэрэ байхгүй тий. Байхгүй байхгүй. Тэгээ хоёул нэг таарах биш. Тий. Авсан авсан бол ёо л та. Өө, авсан авсан бол ёо л та. Тэр гараагүй. Уучлаарай гэрлэгч. Таны гэж мэдсэнгүй. Бацаанууд манай гэрийг мэднэ үстэй. Мэднэ. Аав юм угааж байгаа. Над тусаа авчиж өгч. За. Хөөе. Эрчүүд шалчханаа замдаа амарч мамраад байваа. За. Гүгээд. Юу хүүхдүүд үү? Бүлэг гэрлэгч явуулсан. Юм уу? Энэ хүүхдийг яа идэ вэ? Таш дийлхээс өнгөрсөн хөө. Төрсөн эцэг нь нэг дөнгөчих байлгүй. Аа мэдэхгүй. Энэ дархан даяараа л бүлдэг гэрлээгээд нэрийг сонсоод бүгднгийнхээ холхийг нь будсан шүү дээ. Чамаас арчаатай юм байсан бол аль үшээ дараа нь устгачихгүй. Баса яг шүү дээ. Одоо хүн чирээ зүгэр. Та өөрөө айгаад идэх юм шүү. За. Нөр машина янзлалт. Чадна чадна гэж томроод хэд ончлоо. Одоо болохгүй яах. Биш. Болдоох. Энэ эмэгтэй хүүхэд аав шигээ царайтай хүнтэй суухыг хүсдэг гэсэн үнэн юм болов уу? Үгүй зүгээр зүгээр асуусан юм уу? Чамайг яагаад машин янзлахгүй удаад байгаа чинь бас гадарлаад байгаа шүү нөхөр ээ. Яг штэ та. Аа тийм шажигнаад авчи. Бөмбөгөө. Дахиад. Болно. Өдөө доорой бац надад. Хумбар байгалийн. Наад хаалга чинь цаад талдаа бариултаа чи. Аа, гаднаасаа татаад онгойчдог байсан юм уу? Мэдсэнгүй шүү дээ. Чи юу урдаас цорц. Залуу байсан бол чамайг хоёр алхаад л барина л дээ. Хүний нас явах лүд юм. Чи болиоч чи хөгш настай аваагаа яваалаа. Чиний над хамарч яатсан. Сая цочсондоо ихчлээ. Цочсондоо ч гэх. Айсандаа юм шүү. Үгүй. Аа, өлсөж өглөө. Хоол хийсэн юм уу? Чи хоол хийх ямар зай завсар вэ? Өглөөнөөс хойш чиний хувцсыг угаал. Гартаа хөлтэй юм бол чи өөрөө хоол хийгээд идэхгүй. Таны хийсэн хоол хамгийн амттай нь л. За битгий хошуудлаа. За. Аргалаад байгаа юм чи. За, биш. Чи одоо 30 гарах байна. Нэг жоохон эмэгтэйлэг байгаад нэг нөхөр шүүдэр аваад энэ ахуй амьдралаа чигчлүүл яасан. Тийм шүү дээ. За за за. Тэг өглөө нь эхэлчихдэг. Би одоо эмэгтэй хүүхэдтэй юм уу, эрэгтэй хүүхэдтэй юм уу бүр ялгахаа байл. Анхнаасаа боожгоотой байсан бол амархгүй. Би одоо тэгээ бүлдэг юм уу, болтой юм уу? Юу гэсэн үг вэ? Би энэ манай хорооны хүүхэд хөгшчүүл чинь бүлдэг гэрлээ, бүлдэг гэрлээ л гээд байх юм. Би чи чинь болдын гэрлээ байгаа юм шүү дээ. Аа? Би чи аавынхаа нэрийг өндөрт өргөөд алаад ингэ бодоод байсан шүү дээ. Та чи бүлдэг гэдг юм үү? Юу хуцаад байгаа юм бэ чи? Хош. Үгүй наадах чинь бариултаа шүү дээ. Манай гэрлээ ч ёстой хөөрхөн охин шүү. Бүлтүүш минь. Чиний эмэгтэй хүнийг хардаг бэлгийн нүд чинь сохорсон байна да. Аа? Ойлголоо болдог аха. Ингээд За дууссан байна.. Хамгийн сүүлийн Бэдмэн чиг шиг хөгшин коброч. Хөөрхөн штэ миний аав чинь. Яана. Чи бүр архины хамааралтай болчлоо өө. Яадгийг уусаар байгаа төхөн. Бас солиорч байгаа шүү чи тэ. Болио штэ, наа чи бохор штэ. Шижиг юм чи. Эх чинь нэг дагуултай болсон. Хайртай дуртай гээд хагас цалгаа байсан. Цөө. Хоёулаа хэдий болтол гон би гозон толгой явах вэ те. Өө эний чи харин тэмдэглэжмээр сайхан мэдээ юу үгүй юу? Алло хичээ. За болио, боль. Би уухгүй. Тэгээ чи согтсон байж штэ. Hi babe. Орой мэнд. Hi. Баях уу ажил нь болж байгаа юм уу? А, болж байна, болж байна. Одоо гарлаа. Танилцъя. Миний хувиа дүү. Чамтай танилцахаас өмнө намайг гэрт хүргэж өгдөг байсан хүн. Яцхан уу? Сайн уу, Саруул. Зөөц. Намайг энэ залуугаар солисон биз дээ? Гэрэл. Аа. Чи намайг танихгүй байна уу? Ахан дарханд чам шиг царайтай хүн битгий хэл. Чам шиг царайтай жоом ч танихгүй байна. Хөөй. Чи намайг нэг хараадах та. Энэ нүүрний арьсыг чи харах юм бол таних л ёстой доо. За гэрлээ. Яа уучлаарай манай дүү жоохон согтуу байгаа шүү тий. Нэлээ уучихсан. Зүгээр бэ. Угаасаа сүүлийн үеийн зээч нэршний бацаанууд чинь ах захаа хүндлэх ёс гэдэг юм байхгүй болчихоод байгаа шүү дээ. Уухан ч уусан л та. Гэхдээ хичээ. Ухаанаа бол арай уучхаагүй л. Наач одоо яах? Гэрлээ. Яах гэдэг юм бэ аа? Чи яаж байгаа юм бэ? Минь өө. Зүгээр үү? Яг шулан бэ? Чи яаж байгаа юм бэ? Байж ихчээ. Өстөхөн үлийн даваан дээр чинь өөрөө над дээр хүрээд ирлээ. Би алнаа. За хөө дараа дараа. Би чамд та үзүүлээд өгье за юу. Ямар Шаачлаа штэ. Өө. Би наад залуу чинь заавал олно доо. Би чи анханаас ийм галзуу юм тань найзалдаг надад хэлэхгүй байсан юм. Би энийг ингэнэ гэж яаж мэдгэв дээ? Эндээс гардаг л юм бол чиний арьсыг өвчин дөө. Ой, та жоохон чимээгүй байгаарай. Та хоёр гомдол санал байгаа бол өргөдөл гаргаж болно шүү. Ямар ч гомдол санал бол байхгүй шүү. Тэ. Юу яриад байгаа юм бэ би? Би гомдолтой юм. Чи эрэгтэй хүний эмзэг эрхтнийг ингэж болохгүй шүү дээ. Дараа нь чи өтөр яах юм бэ? Хөөш. Чи яасан ичдэггүй амьсгаа вэ? Эмэгтэй хүн цохиулчхаад тэгэхэд бүр миний дүүд гомдол гаргах гээд байгаа юм уу? Би гомдолтой байна. Балцаас байна уу? Чи Оо, яаж байна бэ? Чи хүмүүс амьсгаа чи яасан? А? Эмэгтэй хүн нүдэлж чи мó? За ёстой уучлаа. Тийш суугаад та. За. Гардах хэрэг аа мó та. Өөр амар юм. Өөр. Өө далгach ш тэр. Чи муу хогийн новш. Өө тэр чи ямар галзуу аваач үү? Би дараа нь өргөдөл гарна шүү би. Алгach ш. Ямар амар аваа. Амар гэрээ хэнтэй уулзах уу? Сайн байна уу? Сайн байна уу? Аав нь байна уу? Хэний аав билээ? Миний. Та юу нэлээ? Аа би авч явахад нь туслахаар ирсэн хажуулынхаа хөршин байна. Аа за. Сайн байна уу Болд ах? Сайн сайн сайн. Ой, чи хэдэн оны төгссөн? Чи арай төгссөн юм уу? Мэд байж. Ой, чи хэдэн оны төгссөн бэ? Ой. Мэд сууч энэ тасарч. Арай төгссөн юм уу? Нөгөөх рүү зү. Чи ч гэсэн хэдэн оны төгсөлтий? Хуцаад бай аав чинь байна шүү. Хөө. Аав. Оо миний аав. Аа тий. Вэ чиний аав. Миний аав ирсэн байж тээ. Аав. Би бүгдийг ална шүү дээ. Тийм үү? Тэгин чи. Би бүгдийг ална тий. Ална ална. Би бүгдийг би Энэ чи амьдрал биш дээ гэрлээ минь. Чөтгөр юу болсон юм? Аа, аймар өлсөж байна. Аав. Надаа бууз. Нандаа яасан? Өчигдөр найз нь гэрт өргөөд өгсөн. Хүүхдийн бууз битгий хумслаад байж. Би таны хүүхэд юм уу? Энэ бүлтүүш таны хүүхэд юм уу? Үгүй яах вэ? Ийм нэг алдаал из, эрэг нэг нураал из. Бөлтөөч л миний хүүхэд чиг байх юм байна шүү дээ. Чамайг ногоороо тэвчих чинь хүүхэд намайг эмнэлэгт үзүүлчихээд ирлээ. Миний аавын юу нь өвдсөн? Би муу байна. Чи анзаарахгүй болохоос. Харин тий. Чи эмэгтэй хүүхдээс жахад байгаа хааяа анхаарал хандуулж л да. Өнөөдөр шинжилгээ өглөө энэ гэдэс дотор сав суулга авах юм алга. За, эрэгтэй хүнд бас сав суулга гэж байдаг юм уу? Би энэ өдөр болгон аяг тавгийг чи угааж энэ гэр орныг чинь цэвэрлж байна. Тэгээ сав суулга гэдэг аманд ороод ирлээ. Тийм хөөрхөн штэ миний аав чинь нээрээ. За миний охин сайн сонс. Аавнаасаа гэж байна. Хэдий удаач үхэхээс өмнө чамайг нэг тогтвортой ажилтай гэр бүлтэй болгож хараад нэг данчмаар шүү дээ. Тийм шүү дээ. За нөгөө өглөө нь эхэллээ дээ. Гэхдээ тэгэлгүй яадаг юм чи. Өөрийгөө хараач. Аавынхаа үгийг сонс. Та хэлээч. Би чамаас гуйж шүү дээ одоо больчихдог. Би одоо эрэгтэй хүүхэдтэй юм уу, эмэгтэй хүүхэдтэй юм уу ялгаа байлаа шүү дээ. Эр хүний тэвчээрийн тэлээ алдарна гэж бас байдаг юм шүү дээ. Тийм шүү дээ. Би чи дандаа чамайг цагдаагаас авна. Арь хүн зодоо нүдэн хийн. Үгүй чи яаж гэсэн хүүхэд? Энэ чинь амьдрал биш шүү нөхөр минь. Амьдрах, амьд явах гэдэг чинь шал ондоо зүйл байдаг. Чааваас минь гэж хар багаас нь эрхлүүлсэн миний л буруу л даа. Гэх чинь үү та? Тэгэх гэж байна. За ааваа. Охин нь ойлголоо. Найз нь бодохгүй биш бодоо л байгаа. Удахгүй бүх юм сайхан болно заа юу. За, найз нэг цаг унтаад. Тэг ярилцаа аав за. Үнэхээр ухаарсан биш. Болдоох. Гэрлээ ойлгоцсон биш. Бэлтүүш минь дээ чи гэнэн байна даа. Хаалга дугаар уу? Аа. Аа за гараад. Сайн байна уу? За. Энд гэрлээ гэдэг хүн амьдардаг уу? Байгаа. Дуудаад өгөөч. Чи. А за одоо. Одоо гоо. Болорсоох. Яасан? Цаадах чи хэрэгтэй чи. Ямар хэрэг? Гадаа цагдаа ирсэн. Юун цагдаа? Би яахлаар хэрэг барьдаг. Би өөрөө гарч уулзна. Сайн уу, Гэрлээ? 30. Аа? Чаа онгоч үү те? Тийм ээ. Дарханд ямар ажлаар ирсэн? Дээрээс тушаал гараад 2 жил Дарханы хэв журамд ажиллахаар томилогдчихлоо. Нэг жил ч хурдан өнгөрсөн байх шүү те. Хар усан сум шиг. Чи яг хэвээр байна шүү. Зөөгчөө. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Юу захиалах вэ? Хоёулаа удаан уулзаагүй юм чинь ганц цагаан мусчих юм уу? Ийм дажгүй залуутай явж иж арай ширүүн үгүй юу? Өчигдөр харин жоох хэтрүүлээ утсан чинь дотор бүрзгэр байна. Зүгээр зүгээр. Энэ бүсгүй захиалсныг авчээ. Ямар соёлтой юм бэ? Баярлалаа. Зүгээр. Ажил нь сайн уу? Юу хийж байна? Ажлаа. Энэ ловнжийг ажиллуулж байгаа. Тий. Танилцаач. Манай хураагч. Надад туслаа зөөгч хийдэг. Танилц танилц. Сайн байна уу? Сайн байна уу? Гэрлээгийн найз Ангууч. Гэрлээгийн найз гэнэ. Юу хур эгч чинь Нандаа. Танилцахад таатай. Наач ч таатай. За. Авдгаа авъя. Манай захирал тэгээ өнөөдөр уух чам мэт дээ. За би авах тэр. Сайн болж. Хац. Хар. Хац. Хаана байна? Хэн бэ? Гэрлээ. Тэр л шүү дээ. Ингэж үү? Энхээ. Хийгсэн бол. Тах болооч дээ. Үерхэж үзээгүй хүнд ямар юмных нь экс вэ? Та харал та. Шал өөр болсон юм байна шүү. Юу нөр байгаа гарал шүү дээ. Юу нөр байгаа? Юу бухимдаж байгаа хэвээр. Тийм биш дээ. Ачаа. Нэмэр байгаа мó? Ха? Чи эхлээ өөрийгөө харж. Дараа нь тэр залууг хар. Ажил амьдралаа бүгдийг халмаа. Чи Гэрлээд үнэхээр хайртай юм бол ингээд орхичвол яасан энэ хоёрыг. Чи хар даа. Чиний хайртай Гэрлээ чинь тэнд бүр ад жаргалтай сууж байгаа сте. Зүгээр л орхич. Ачаа. Надад ямар ч боломж байхгүй гэж. Эмэгтэй хүний өнцгөөс харах юм бол шүү дээ. Чи бол 100 найлтвал харагдаж байна. Ямар ч боломж алга даа. Яа, чи нөгөө ууж чадахаа больсон юм уу? За, ингэж байлаа. Йоо, ёо. Өөргүй штэ нэрээ. Чамтай удаан уулзаагүй байсан чинь сайхан биш үү? Хуучны дурсамжууд сэдрээд. Өнөөдөр манай хэлтэст будаг нь ханхалсан шинэхэн хоёр офицер томилогдон ирлээ. Манай дүүрэг бол Улаанбаатар хотод хамгийн их хүн амтай, хамгийн их зөрчил гардаг дүүрэг. Ингээд залуу офицерууддаа цаашдынх нь ажилд амжилт хүсье. Монгол улсын төлөө зүтгэе! Миний охин Сэрэч. Хөөе, өмхий архичин минь. Сэрэч! Хөөе, босооч ээ, бос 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 хөөе. Хухай архичин. Хөөе, босооч ээ, бос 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 бос. Хөөе. Үд хүртэл унтаж үхрийн дуунаас ирнэ гэж босооч ээ. Бос алив. Бос л доо. Үгүй толгой толгой. Өчигдөр юу болсон бэ? Би яаж мэдэх вэ? Би юм чиний амаар ярих байсан биш. Нэг залуу хүргэж өгчөөл явна лээ. Нөө. За ёстой уучлаарай ахаа. Бид хоёр харин урд нь нэг газар ажилладаг байсан юм аа. Аа за за. Зүгээр зүгээр харин ингээд гэрт хүргээд ирж байшаа сайн биш үү. За за. Наадах чинь хөөрхөн болчихсон байгаа биз. Тасарчихсан байна. Зөөр ойлгох. Зүгээр зүгээр. Бид хоёр ч он жавууд иймэрхүү юм байх штэ. Манай аав намайг хүнтэй сууж хүүхэд гарга гээд байдгийг. Аав. Энэ ямар залуу вэ? За чи битгий хүн юу гэдэлд оруулаад л та. Хөөрхөн байна алив. Ангууч! Аав чамайг хөөрхөн залуу байна гинэ. Хоёулаа тэр хүүхдийг хийгээд өг. Алив нааш. Бүр балаараад эхэллээ дараа. Битээд хийж. За за ахаа. Сайхан амраарай би явлаа. Тэгээ тэгээ баярлалаа мэдээ. За. Ой ангууч! Унталтаа чи унталтаа. Аав тэр хүүхдийг хийгээд өгье л да. Чи унтчихаач тээ. Би хүүхдийг хийж өгмөөр байна. Аа ангууч! Ангууч! Ах гэдэг юм чи одоо. Бооц юм уу? Өөр яаж чамайг унтуулах вэ? Йоо. Онигоотой юм.. Чамд нээрээ хэлэх ч алга. Аав. Би ажилд орсон шүү. На битгий худлаа хэлээт. Дархан чам шиг эмийг ажилд авдаг ямар газар байдаг? Аав. Аава. Аава. Нээрээ. Хаана орсон? Нандаа эгчийн лаунжид. Аваа шүү дээ. Аав нэг сайхан хоргон бант хийгээд өг за юу. Өглөө. Үйлчилгээний соёл, үндэсний баялаг та манайд давтан морилно уу? За. Бүр захирал дүрдээ итгэцэн ч шиг. Нандаа эгч уучлаарай. Та надад ганцхан удаа тусалж л та төхүү. Дүү таны хий гэсэн болгоныг хийнэ амлаж байна. Тэгж ууртай удахгүй. Аягүй бол техникэн дээрээс архи хулгайлж байгаад манайхыг удахгүй дампууруулна биз. За, яалаа гэж тий. Ангуужийг явтал жоохон л ажиллаж ил та. Тэр чинь тэгээ хэр удах юм? 2-7 хоног уу? 2 сар уу? Хоёрхан жил. 2 жилээ. А юу нөхшөө? Аа? Юу байна аа? Үгүй яах вэ? Байрлал шүү дээ. Наа машин чи яатсан? Чиний мэддэг чинь биш ахаа. Оо. Сайн байна ахаа. Сайн байна. Гэрлээ харин намайг ажил руугаа дөхөндөө бичих гээд. Аа за цаад чинь гараад ирэх байх аа. За яаж вэ? Одоо санаа зоволтгүй байх. Нэг 2 3 хоногийн ажил бай. Тэгээ хаслаа. Бараг сар нүдчих тийм ээ. Дүүдээ чих ажил удаж байна даа би. Өө зүгээр яах. Хүний амьдрал тийм байх шүү дээ. Хайбрид машинд хийгээд байх юм байдгүй юм даа. Зассан. Аккумулятор нь л байсан биз дээ. Тэрийг чи мэдэхгүй юм байсан. Зөв холбож засах аккумулятор олдохгүй байсан. Тэ болтохаа. А тийм ээ. Сайн уу гэрлээ? Өө, аавын машин ассан юм уу? Манай бүлтүүш та мундаг штэ. Бүлтүүш шээ. Би асаалаа шүү дээ. Өө тийм үү. Чи нээрээ элдэвтэй шүү дээ. Хүй, за явъя. Гэс хоцорлоо. Аав, явлаа шүү. За, сууч. За. Болдоох. Намайг уучлаарай. Яасан бол чи? Би машины аккумулятор сууцсан байсныг мэдчихсэн юм. Таны машиныг асааж өгөөд уучлаарай. Зүгээр тайвш ах нь ч гэсэн мэдчихсэн. Би гэрлээ хайртай гэж юу? Зүгээр. Ах нь мэднэ. Та энэ бүгдийг яаж мэдээд байгаа юм бэ? Ах нь энэ орчинд бас олон жил амьдарсан юм шүү дээ. Намайг ойлгосонд баярлалаа Болдоох. Би гэхдээ гэрлийгээ өөр залууд татчихлаа шүү дээ. За санаа зоволт ах нь байна. Ах нь туслана. Тэр ангууч гэж яавч олигтой юм биш. Өөдгөөр өөрийгөө үйл гэдэг юм. Одоо тэгээд хоёлаа яах юм бэ? За бүгдийг надад даатга. Хөөш! Саруулаа! Чи ийм арчаагүй байхгүй юу? Чи ганц удаа уучлаарай гэж хэлж чадахгүй байна уу? Дугуйраа ой! Нандаа. Намайг уучлаарай. Хэд хоног чи хайж штэ. Чамайг ирэхгүй болохоор чинь тэр чигтээ явж байгаа юм болов уу гэж бодлоо шүү дээ. Би өдөр болгон танай ажил дээр танай гэрийн гадаа чи очдог байсан. Чамайг харах гэж юу дээ. Тэгээд Тэгээ чамтай уулзъя гэхээр миний зориг хүрдэггүй байсан юм а. Тэгээд яасан өнөөдөр зүрх зориг чинь орсон юм уу те? Нандаа. Би том шийдвэр гаргасан. Ямар шийдвэр? Надтай гэрлээч. Зөвшөөрч байна. Мөгөлөг. Эрхэм хошуучийн амрыг ирээ. Ахлах тэсгэгч гэрэл. Та бид хоёрын тавилан таарахгүй дээ. Та энэ иргэдийг таньж байна уу? Танина. Энэ иргэдтэй та ёс бусаар харьцсан гэдэг үнэн үү? Би хэтрүүлээгүй шүү дээ. Тараад шаардлагатай хүний буруу болшоод хэтрүүлээгүй байх. Эдгээр чи өөрсдөө л ингээд өөдөөс өргөлцөөд байсан шин. Та хууль сахиулагч хүн. Та ард иргэдээ хамгаална гэсэн тангараа зөрчиж төрийн нэр барьж хүний биед хүч хэрэглэж хохирол учруулсан гээд эд нар таны нэр дээр өргөдөл гаргасан байна. Үгүй дарга. Та ч гэсэн намайг ёс журамд өгнө гэсэн байх аа. Тийм. Тэгвэл та бид тэр хөтлөлцөөд гар гараасаа барилцаад ёс журмын хурлаар орхон дээ. Тэр үед бид хоёрыг 3 сарын баривчлагаанд авч явах гээд байсан юм аа. Та хоёр чинь Дарханаас ирсэн гэлээ. Тийм. 3 сараар баривчлагаанд явах нь дээ. Яхаа явуулахгүй ч болдгоо юм. Харин тийм ээ. Дархандаас ажил амьдрал хэцүүдээд явах байхаа. Болно. Та хоёр эндээс гараад шууд Дархан руу явах нэг боломж байна. Ямар? Энэ хүнийг таних уу? Оо танина наач шүү дээ. Хаста галзуу аваа байлаа шүү дээ. Манай цагдаагийн байгууллагад цагдаа нарыг шалгадаг ёс журмын хэлтэс гэж байдаг. Энэ эмэгтэй бид нарыг аймшиггүйгээр зодсон гээд өргөдөл гаргаж байгаа. Я болооч та. Бид нар бол тэгэл нэг ганц эмэгтэйд бавуулчаа. Яа гойшгоноо өргөдөл мөргөл гаргаад нэг тийм хоохгүй эрчүүд бол биш ээ. За тэгвэл та хоёр баяртай баривчлагаандаа яваад сайхан хүмүүжигдээд хүрээд ирээрэй. За. Яха. Би чи явж. Зөв байна. Бид гурав тохиролцож болох нэ. Суу. Тэгээ яг юу гэж вэ? Хууль дүрэм зөрчсөн үйлдэл бид хийгээгүй. Гэм зэм нь тогтоогдоогүй байхад хүний биед халдаж ноцтой гэмтэл учруулж хохироосон албан хаагчдаа арга хэмжээ авч өгнө гэж бичнэ дээ. Манай хоёр чинь бас нэг сүртэй бавуулаа шүү дээ. Ганц ганц хусуусан шүү дээ. Тэг онц ноцтой бол бэртээгүй шүү дээ. тэрийг яах юм бэ? Аа? Ноцтой болгож болно. Тэгээд яасан юм? Тэгээд харин бид хоёр өөр нэг цагдаа хувцастай залуу орж ирээд бид хоёрыг бүст аймар зоддیں۔ Миний харийг тийм аймар зодсон юм уу? Тий. Өстө аймар нүдсэн. Ямар муухай юм бэ? Хэрэгцээрлэг залуу байсан. Бүр хугарсан яс хэрэгтэйгээд миний бүр хурууг хугалчихсан шүү дээ. Тийм. Одоо ч гайгүй шүү дээ. Гялгар идэгцэн хэнэ. Тийм байна. Уучлаарай гэрэл. Тэр үе чамайг ажилгүй болон гэж найз нь мэдээгүй байхгүй. Тэр новш. Хэн байсан юм бол? Өө. Аав, юу хийж яваа? Өө машин асчаар нохины ажлаас нь авдаг юм уу гэж хүргээд ирлээ. Зүгээрээ харьжээ. Би ангууштай кино үзнэ гэж тохирцсон байгаа. Цаа чи одоо намайг ирж авна. Кино үзнэ. Болцоо юм. Юу яриад байгаа юм бэ та ч одоо? Үгүй та өөрөө л намайг гар жор хүнтэй уулз учир. Үгүй цагаа зөв боловсон өнгөрүүлэх гэж тэгээд идэв үстэй. Тэр чи хийх гээд байна. За. Гал байна уу? А? Гал байна уу? Юу гэнэ? Гал. Та нар одоо хүүхдэрээ шахуу юм байж та нар аа? Шөнөөрөө гэртээ ярихгүй юу яаж байгаа юм бэ та нар? Аа? А? Танаас зүгээр л гал асууж шүү дээ. Настай хүнээс гал асуухаас ичихгүй нэ та нар. А? Хөш чи хөө. Ой, болтугай. Гал асуухаас ичихгүй нэ. Чи хөө. Ой! Настай хүнээс гал асуухаас ичихгүй байна. Ой, бэс би хийж байгаа тайз гэдэг бол аллаа. Тайз! Би яаж мэдэх юм чи? Новш! Ой! Хөөе. Ойлцоогооч. Чи яа юм бэ? Яач? Очиж. Чи зүгээр үү? Зүгээр. Зүгээр өстэй. Зүгээрээ. Бэрч гэмтээгүй биз. Чамд энэ сорви одоо болтол байдаг юм уу? Тийм ээ. Энэ сорви намайг цагдаа гэдгийг минь сануулдаг ганц зүйл минь. Миний буруугаас чи муухай сорвитой болсон. Энийг харах болгондоо би чамайг сэтгэл зүрхэндээ байнга санадаг. Зүгээр үү? Зүгээр үү? Юу болсон бэ? Аа. Цагаан морьтой ханхүү болох гэж чадахгүй нуарс гүн жолоо хэвтэж байгаа хооронд чи нэг баатар дайнд ялчлаа. Чи энд юу хийж байгаа? Би ер нь та нар руу гүйжсэн чи хөлөөрөө хөлөөдөө идчих шиг болсон. Тэгээ цаашаа юу ч байдгүй. Чиний сахилгын хугацаа чинь дуусч байгаа байхаа. Тийм штэ. Эргээд ажилдаа орох юм уу? Харин ээ. Бодоол байна. Би чамайг эргээд дүрэм хувцас өмсөөсэй гэж бодож байна. Чамд дүрэм хувцас их гоё харагддаг шүү дээ. Сахилгын хугацаагаа дуусгахлаар дээшээ өргөдөл гаргаад наашаагаа томилолтоо авчвал яадаг юм бэ? Тех үү? Тэгэд бүр танай хэлтэс түрээд ирэх юм уу? Тэгвэл сайн л байна. Өнөөдөр би нэг сонин юм олж мэдлээ. Юу? Тухайн үед дарга тэр залуучуудаар өргөдөл бичүүлсэн юм билээ ш. Дарга та хоёрын дунд ер нь юу болсон юм бэ? Чи надад юу ч хэлээгүй яваад өгсөн. Тухайн үед би чамаас сэтгэл санаагаар унасан байсан болохоор чинь асууж чадаагүй юм л даа. За ор ор. Өө. Нөхөр хошуучин амрыг ирээ. Таны тушаалаар ахлах тэсэлгч Гэрэл ирлээ. Идэ. А зүгээр. Та тэр одоо дарга цэрэг гэж яриад яах вэ? Харин Гэрлээ. Би чамаас нэг юм гуйх гэсэн. Юу юм бол? Чам дээр байцаалтанд байгаа хууль бус тоглоомын газрын хэсэг нөхөд байгаа даа. Яг тийм. Тэр улсуудыг чөлөөлөөд суллаад явуулчих. Яагаад дарга? Үгүй яах вэ? Аа тэднийг үзээгүй, хараагүй, мэдээгүй гээд хэлчихнэ гэсэн үг л дээ. Өө чадахгүй дарга. Тэд нар ч өстө даварцан ороод л. Ясын цайлгана. Гэрлээ. Би чамайг хариуцлагатай, чадварлаг эмэгтэй гэдгийг чинь сайн мэднэ. Яг нэг үг хэлэхэд тэр тоглоомын газрыг ах нь ажиллуулдаг юм байхгүй юу? За дарга. Би хууль сахиулдаг хүн болохоос биш, хууль зөрчдөг хүн биш. Гэрлээ. Чамд хоосонгүй штэ. Энэ. Дээр нь чамд ногдол ашиг болгоно, сар болгоно. Э? За уучлаарай дарга. Та бид хоёрын ярьсан яриаг цагдаагийн ёс журмын хэлтэс мэдэх ёстой байхаа гэж би бодож байна. Юусан гайгүй юу? Гайгүй. Чиний над харагдах өнцөг чинь нэг л биш байна даа. Яаж ч. Чи тэр ангуучийг хар даа. Өөрийнхөө энэ өмссөн зүүсэн хувцаслалтнаад үс цусээ хар даа. Эмэгтэй хүний зүрх сэтгэл юунд татагддгийг чи мэдэх үү? Нүд байдгийг. Аа. Нүднээс тархи руу шилжинэ. Аа. Тархинаас хойш шилжих үү? Зүрх сэтгэл рүү шилждэг байхгүй юу? Ойлгосон уу? Ойлгосон. Болдох. Энэ танд ерөөсөө мэдэхгүй ч чадахгүй юм чалгаа. Та яаж мэдээд байна? Ах нь ч чамайг бодвол энэ харват чинь бас нэлээ хэдэн жил амьдарчсан юм шүү дээ. За яа. Ба шиг хэлнэ. Зүгээр гараад ирээ надад итгэ. За. Ой, босооч. Ажилдаа явдаг юм. Бос. 8 унтсан шүү дээ. Би эмнэлэг явлаа. Бөлтөөч ном хөргөж өгч тайгдвал тайгд. Оо, утас унтарсан байх юм. Та унтраац. Би яаж мэдэх юм? Наадах чинь ажиллуулж мэдэхгүй. Нэг өндөр цагаан хорч ирсэн нөхөр хөргөж өгөөд идэгсэн яасан. Зөндөө залгасан л байна. Сахилгын чинь хугацаа 7 хоногийн дараа дуусах юм байна шүү. Чи буцаад ажилд орох юм уу? Арай яах вэ? Та юу гэж бодож байна? Одоо насанд хүрсэн хүнд би одоо юу хэлэх вэ? Чи өөрөө л мэдэхгүй юу? Чи аав нь 15 жилийн өмнөөс чиний амьдралд оролцохоо больсон шүү дээ. Ба. Би том болоод яг тань шиг дөрөв дахь настай мэргэжлийн хүн болно. Аав нь тийм гоё харагдаж байна уу? Аха. За гэж. Дөрвөн туц хүмүүстэй мэргэжилтэй хүн гэхээр чинь аав нь могойны жолооч. Тэгэхээр миний охин онгоцны жолооч болох юм уу? Би өндрөөс айдаг. Оо. Тэгвэл юу ажиллах вэ? Цагдаа. Цагдаа. Аа. Болж байна. Цагдаа бол их сайхан мэргэжил. Хүмүүсийн эрүүл мэнд, аюулгүй байдлыг хангадаг. Хүний төлөө ажилладаг мэргэжил гэх юм уу? Хэрвээ миний охин цагдаа болох юм бол хуулийг эрхэмлэн дээдэлдэг шударга л байх хэрэгтэй. Аав аа. Би сахилгагүй хүүхдүүдийг загнаж болно тий. Болдоггүй тийм. Манай ангийн хөвгүүд охидуудыг аймаар их дээрлэдэг шин. Аа? Эрэгтэй хүүхдэд дээрлэх боломж байхгүй шүү. Миний охин босоод ир. Эрэгтэй хүний хамгийн эмзэг газар бол энэ хоёр хөлнийх нь завсар гэдэг байхгүй юу? Яа гэж? Миний охиныг өвчтэй хийшиг хөшиглөөд байна. Болох юм уу? Сайхан амарцгаасан уу? Хүүе чи юу болчоо вэ? Эрэгтэй хүн байна нэг рестарт хийх хэрэгтэй биз дээ. Аа? Яаж нь болтох? Яаж мэдэх вэ? Эмэгтэй хүнээс асуух. Нэг тийм алиалагч шиг л харагдаад байна даа. байна даа. А юу нөгөө дүүгийнхээ ангийнханд алиалагч болох гэдэг юм болцсон юм уу? Тийм. Тэгсэн. А тийм байлгүй дээ. Арай л чи холлохын тулд тэг бүр ингэж аймар өөрчлөгдөж байгаа юм уу? Манай бүлтөө шистэ сэтгэлтэй юм а тий. За явцгаах уу? За. Энд яах гэж ирсэн? Эр хүн дайснаас айх биш. Эсрэгээрээ нүүр тулах хэрэгтэй байдгийн даа. Одоо чи дүрт энэ цаг үед тулж ирчээд байна. Тэгэд яана гэж. Дайсан чинь энэ дотор байна. Ангуучтай уулзаж юу? Мэдээж. Би юу? Аа. Би ангуучтай уулзах юм. За болио хаа. Би халуулах байхаа. Өө амьсгаа. Чамайг ямар шууд зодолддог юм. Нүүр тулаад уулзалт. Хэрвээ чи гэрлээд үнэхээр хайртай юм бол зүрх сэтгэлдээ үнэнч байна шүү. Аа? Адгийн адгуус хүртэл эмгчнээ хамгаалаад амь тавин тэмцдэг юм шүү дээ. Аа? Одоо ингэж сүүлийн үед яагаад надад ингэж санаад байдаг. Охиноо бодоод л. Энийг хар даа. Гэрлээ эргүүлээд исэн энэ новш эхнэр хүүхэдтэй байсан юм байна. Сайндаа чинь ирээгүй юм байна. Албан тушаалаа ашиглаж хууль бус юм хийчихэд тушаал буураад ирсэн юм байна шүү дээ. Энэ ямар хөгийн амьсгаа юм? Болтоохтой энэ мэдээллүүдийг хаанаас аваад байгаа юм? Чи намайг арай тэтгэвртээ суусан хашааны манаач гэж бодоогүй ч дээ. Болтох одоо хоёлаа яах вэ? Амьсгаа. Аягатай бол энэ үрдэн тагуулж өгöd чинь сарж байгаа байхгүй чи. Ахиж гэрлээд хайртай энэ тэр гоншигнохгүй шүү чи. Би явж өөрөө учир болгоос. Болох. Та байж хүн өөрөө учир олно. Агуучаа. Бид нарыг уулзах. Өөрөө юу юм блэ? Та гарч та хоёр өксөлд тэтгэв. Чи нөгөө гэрлэгийн хөрш үү? Яасан? Яасан ч яасан ч. Юугааргүй алиалагч үлдсэн. Алиалагч нь хоёр өксөлд. Гарч. Улсын эрхч. Чи яасан 22 юм бэ? Хүүе. Та чи юм гоё болчихсон юм. Өнөөдөр цаадахны чинь төрсөн өдөр. Би сюрприз барих гэж байгаа байхгүй юу? Хөш. Өнөөдөр гаднаас хүн амьтан авахгүй. Зөвхөн чи бид хоёрт тусгай үйлчилгээ үзүүлнэ. Би сюрприз барих гэж байгаа. Окей. За авч юмаа бэлд. Би чамтай зүгээр ам хэлээр учраа олох гэж ирсэн шүү дээ. Ой. Хорвоо дээр хоёр төрлийн эр хүн байдгийн. Нэг нь чам шиг, нэг нь над шиг. 20 жил хажууд нь явчхаад. Үүртээ оруулж чадаагүй чаган компанид. Ээ чи ямар өөдгүй эр хүн бэ андаа. Чи зүгээр л гэрлийг өвөртөө оруулах талаар боддог байсан юм уу? Хүүхднэ. Үгүй. Гөлөг. Тэ юу бодох юм? Чам шиг хайр сэтгэл бодох юм уу би? Өө. Хм? Хүүхдээрээ чамд. Хүүшээ ангуучаа. За сайн уу? Өө сайн уу. Нааш хүрээд ир. Юу гэж байгаа? Оо гэрлээтэй уулзах гээд. А гараа явсан одоо удахгүй ороод ирнэ. Оо тийм үү. Тий. За. Хөөе манай найз залуу танилц. Өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа. За. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Саруул байдаг. Ангууч гэдэг. За. Дөрвөл өнөөдөр сууя л даа. Баяр тэмдэглэж жоохон нам авъя хөө. <laughs> Уучлаарай. Төрийн хувцастай хамаагүй энэ тэнд сууж болдгоо байхгүй. Дараа тэгж байгаад тухтаа сууж заа. Баяртай. Мундаг гэдэг нь. Бэб. Энэ залуутай би өмнө таарч билүү? Үгүй саяхан манай дархан шинээр ирсэн шүү дээ. <laughs> Юу төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд. Нэг л харсан нүүр нь арьс байгаа юм даа. Хаана харлаа? Сайн уу? Юу хийж байгаа? Чамтай уулзах гээд. Өнөөдөр манайх VIP зочдтой байна. Гадаа хүлээч. Гэрлээ. Гадаа өнөөдөр ямар гоё юм гэж. Тэрийгээ дагаад сэтгэл гэгэлзээд юу хийх вэ гэж зөндөө бодлоо. Гэхдээ би хариулт нь олсон. Хариулт нь юу вэ? Чи. Чиний царайг харж, чиний гараас хөдлөх. Гэрлээ. Би чамд энэ үгийг эртхэн хэлэх байсан юм. Юуг? Хоёулаа хамт академид төгсөж нэг дүүрэгт нэг хэсэгт томилогдсон. Чамайг ажлаасаа халагдаж ор сураггүй болоход чиний байгаа газар би томилогдож ирлээ. Энэ хувь тавилан биш гэж юу? Чи хувь тавиланд итгэдэг үү? Харин би итгэдэг. Гэрлээ. Би чамд хайртай. Авшаа! Чи муу? Энэ чөтгөр шиг хүүхэн чи бид хоёртой нэгдэхгүй гэнэ дээ. Би анхнаасаа гадарлаа л байсан. Гэхдээ нэг гэрлээд анхнаасаа энэ хэргийг шал дэмий өгсөн шүү дээ. Миний тухай өргөдлөө ёс журамд өгнө гэж хэлээл гараа явлаа. Аа. Ингэхэд та хоёр чинь академид хамт сурч байсан гэсэн байх аа. Аа. Тэгвэл ёс журамд миний өргөдөл очихоос өмнө чи ангийнхаа охиныг зохицуулах хэрэг гарах нь дээ. Энэ асуудал миний санаснаар шийдэгдвэл чиний сардаа авах хувь хэмжээ өснө. Хурдан тушаал дэвшинэ. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. Тэгвэл цаг алдаад яадаг юм? Одоо ухасч ил дээ. Нэг л юм дутуу байна даа. Хөш. Та хоёрын нэгний чинь хурууг хугалж идэх үү? Чи юу яриад байгаа юм бэ? Зөндөө зод боллоо чамд. Тийш. Тэгвэл тэр 3 сарынхаа баривчлагаандаа явна мэдэв. За хугалъя хугалъя. Заавал хуруу хугалах яаж юм? Шүүх эмнэлэг дээр хямраад харуулт юм байгаа сте. Тэгвэл над хуруу чуугарсан байвал үнэмшилтэй болдог юм шүү. Тайван юм л дээ. Яах юм? Нөгөө тэр үзэж. Нүд орно юу? Ганц шаш. Нэг, хоёр, мураа, чү. За энэ ганцхан за биш байж байгаа. За байж байгаа, биш байж байгаа, байж байгаа. Йоо. Хөөе. Чи одоо хүн андуураад байгаа юм биш үү? За мó аалз минь. Нэг насныхаа энийг андууралгүй сонгож чадсан эр хүн. Нэг харсан хүнээ андуурна гэж байх уу? Одоо чиний боломж шүү. Хөөе мó баяжаа. Мó хоёр нүдэ гөлөг. Чи наад утсаа аваач гэж. Сайн байна уу? Танд өдрийн мэнд хүргэе. Ахлах тэслэгч Гэрэл мөн үү? Тийм байна. Цагдаагийн ерөнхий газраас ярьж байна. Та маргааш 12 цаг гэхэд Улаанбаатар хотод цагдаагийн ерөнхий газар бэлэн байна уу? Учир нь таны сахилгын хугацаа дууссан байна. Аав. Би хот явах уу яах уу? Би яаж мэдэх вэ? Чи өөрөө шийддэг биз дээ. Та юунд уурлаад байгаа юм? Уурлахгүй яах юм бэ? Үхсэн амьд нь мэдэгдэхгүй. Өвдөж цувсан нь мэдэгдэхгүй. Надтай нэг ч үг солихгүй. Тэгээд хүн чинь толгой дээгүүр нэмэр хэд хоног хэвтэхээр би уулзахгүй яах юм бэ? За болдоо гуай. Ха? Эцсийн эцэст миний ийм байдалтай байгаа нь таны л буруу байх шүү. Өө зэ. Миний ажил амьдралд оролцохгүй гэчээд байнга оролцоно. Өдөр болгон авгай шиг үглэнэ. Хулгайчийн араас хөөцөлдөж байгаа мөрдөгч шиг байнга хүний араас дагадаг үсттэй. Надад ядаргаатай байна. Би залхаж байна. Танд өөр хийх ажил байдгүй юм уу? Ха? Тантай таньгүй би өөрийнхөө амьдралыг авч явах насан дээр ирсэн гэдгийг та ойлгож байна уу? Би Бүлтүүшээс бүгдийг нь сонссон. Хангуужийг надад муу хүн болгож харагдуулсан хүн та үстэй. Та юм билээ шүү дээ, тэ? Та миний ярьж байгааг ойлгож байна уу? Ойлгож байна уу? Ойлголоо. Одоо би чамд нэг ч үг хэлэхгүй. Гүцээ. Өөрөөр амьдрах байхгүй. Би ч гэсэн өөрөөр амьдрах. Би хэний төлөө амьдарсан? Хэний төлөө амьдарсан юм бэ би? Гэрлээ. Явах гэж байна. Харин би явах уу яах вэ аав? Албанаасаа татгалзаад танид ирээд үлдчих юм уу? Минийхэн чи ямар шийдвэр гаргасан аав зөвшөөрнө. Надад санаа зоволтгүй. Болтгүй шүү. За. За яваар. Аа, Бөлтүүш чамд нэг үг хэлэх гэсэн. Чихэнд биш зүрхэнд нэг хэлээр. Гэрлээ. Аавдаа битгий санаа зовоорой. Ажлаасаа ирээ. Ингээл болоо юу? Тийм ээ. Чанартай хэдэн чулууд чадав уу? Та худлаа өөрөө явуул дургүй л хооцсон. Тэгэлгүй яах юм? Та өөрөө хэлээч худлаа үнээр түүх гэдэг юм. Ах чамаас илүү олон жил амьдарсан гэдэг юм бол байхгүй. Овчлаа шүү дээ. Одоо тий хоёулаа яах юм? Тэгэл ахтай бүгдийг даатгах ах нь бүгдийг чадна мэднэ гэсэн байхгүй. Адилхан зовлон нэгтэй юм биш. Овчж байгаа юм. Тайвшир. За. Тайвшир, тайвшир. Би яаж тайвшрах юм тэгэл. Ах нь хэлж байгаа чадна гэдсэн байхгүй. Таныг байхгүй бол төхөр чи би л мэдэж наадах чи ханы хайраа хайр тийм гоц. Тухайн хүнээс түүх тагчаад адаг зүйл нэгдэг. Ахлах тэсэгч Гэрэл. Би. Албандаа тавтан морил. Монгол улсын төлөө зүтгэе. Энийг би өөрийн биеэр танд авчирч өгөх нь зүйтэй байх гэж бодсон юм. Өө Гэрлээ. Өө дарга. Амран ирье. Одоо та нар дээр дарга цэрэг гэж яриад яах вэ? Чамайг дөрөв хувцастай харсан чинь үнэхээр сайхан байна шүү. Баярлалаа. Ер нь энэ цагдаа гэдэг нэр төртэй албыг та нар шиг залуучууд л хаших ёстой. Би ч яах вэ? Хийсэн хэрэгээ ойлгож ухаарсан. Цаашдаа шударгаар ажиллаж амьдрал гэж шийдсэн дээ. Таны шийдвэрт хүндлэл үзүүлье. Ахлах тэслэгч Гэрэл танд ажлын амжилт хүсье. Биш ээ? Гэрлээ. Авч. Болтоо. Аав яасан гэнэ? Жиргэн нисэх шувуудын үгэнд итгээд шүрэн дуслах борон дуслуудыг тэврээд ширтэн зогсоод ирээдүйгээ бодоход бодол дотроо гуниглан үлдлээ. Унаж буцаж явхад минь та Уярч дуулан уйлахад минь та Тэнгэр Гэрлээ. Юу болсон бэ? Мэдэхгүй, би сайн мэдэхгүй. Одоогоор авч ухаангүй байх шиг. Найзыгаа битгий буруутгаарай Гэрлээ, би хамаагүй байдаг чадлаараа л харж ирсэн шүү. Өчигдөр нөгөө муу сувин танад яваад очсон чинь ах хэцээ дарах газар хэвтчихсэн. Тэгээд мэдэхгүй. Муу аав минь. Хөгшөрч дээ. Энэ олон жилийн хугацаанд ганцхан миний төлөө амьдарч ирсэн гэдгийг охин нь мэднэ. Таныхаа үгэнд орохгүй байнга сэтгэл санааг нь зовоодог байсанд охиныхоо уучлаарай. Би ч нээрээ арчаагүй амьтан юм. Таныг хэзээ хамгийн сүүлд баярлуулснаа. Танд хэзээ хамгийн сүүлд хайртай гэж хэлснээ ч санахгүй. Яаж удаа минь яа? Яагаад ийм юм болчихов доо? Аав аа. Охин нь албандаа орсон. Ажлынхаа байрыг нааш нь шилжүүлсэн. Таны хажууд байх гээд. Одоо таныг сэрдэг л юм бол хамгийн сайн охин байна гэдгийг амлая. Танаар дахиж хоол хийлгэхгүй. Өдөр болгон таны дуртай хоолыг хийж өгнө. Чи намайг ямар хоолнд дуртайг мэдэх юм уу? Цөөвөн. Тэгвэл өдөр болгон цөв хийж өгөөрэй. Юу вэ? Та ч ухаантай байсан юм уу? Сайхан унтчих сэрийг хайч. Энэ харууд хүн болж төрнө гэдэг чинь их том хувь заяа юм шүү дээ миний охин. Аав нь амьдралын хатуу зүйлэнд бүдчихэж харанхуй их талаа чад ядан сэлж явхад замын минь гэрэлтүүлсэн гэрэл юм шүү дээ миний охин чинь. Аа. Та ер нь яасан юм? Юу ч өвдсөн юм? Болгойн хагалгаанд л орсон шүү дээ. Бүлдүүш мань авшигдээ. Миний охин ёо. Энэ охин яа тийм. Яагаад? Яагаад заавал Болд ах гэж ингэж хүчиж байгаа юм? Үлдүүш. Хөөе, бос. Чи босооч. Чиний нөгөө сайн охин болно гэж амлаад байсан чинь яасан чи? Аа? Яасан бэ? Би нээрээ ямар үйл хийсэн гэхээр надад ийм охин заяадаг байна. Энэ юу юм? Аа? Би мэдсэн. Чи намайг мэдэхгүй гэж бодож байна. Эцэг нь юм бэ? Ийм юм болчихсон байхад би мэдэхгүй яваад байх уу те? Хэн бэ? Аль хэлээд чи. Бүлтүш юм уу? Ха? Бүлтүш юм уу? Ха, Бүлтүш. А? Чи надаас юм нуугаад байна уу юу? Юу би танаас юу нуух юм? Аа? Anyway. За. Шүү аа. Аа. Цааш ой. Наа чи бид хүн юм. Наа чи би давхар хүн байна. Цааш. Хүн байгаа. Цааш ой. Ийм юм Хүн амьдралаас хэт их зүйлийг хүсэж, хэт их аз жаргалыг мэдрэх гэж яардаг юм шиг санагддаг. Өөрт байгаа зүйлээ өөрийн хүрээлж байгаа хүмүүсээ амар тайван байлгаж чадвал та хамгийн жаргалтай нийгэм болж хувирна.